Аа, сайн уу? Өнөөдөр би ацуу модоо танилцуулна, чимэглэлүүдээ танилцуулна. Бүгдийг энэ дээр нэг удаа л ингээ бичлэг энэ бүгдийг танилцуулна. Энэ шар өнгөтэй энэ толгой бас энэ шар өнгөтэй лодны тоглоом байна. Бас энэ улаан өнгөтэй юм байна. Энэ самар мөн. Гэхдээ энэ нөгөө иддэг юм энэ аваад энэ газар модноо тавьсан юм шиг лээ. Энэ технээс үзэн биш. Харин энэ бол нөө худлаа нөгөө ингээд хийдэг юмар л хийсэн. Бас тэр сум шиг энэ чимэглэл байгаа, тэр нь бас гэрэлтдэг. Бас тэр буга байна. Тэр харагдахгүй л та бас хамгийн гоё энэ тэр гэрэлтдэг энэ гэрэлтдэг од. Тал нь энээс жижигхэн бас гэрэлтдэггүй шар одтой байдаг. Тийм болохоор бас том том гэрэлтдэг нөгөө энэ одтой юу. Бас би гэрлээ сольж үзүүлье. Бас гэрэл нь ингэж тасраагүй шиг ингэж явсан. За, гэрлээ сольж үзүүлье. Та нар шиг хэдэн гэрэл байдгийг. За, бараг л адилхан гэсэн үг. Аба. Мама миа. Ингэж хурдан болно. Ингэж удаан болно. Энэ бүр зогсооно гэсэн үг. Би баг ийм байгаа. Харин гашаа гарсан уу? Энэ араа тийм байгаа. Бас энэ гэрлүүдийг солихыг харсан ба энэ чимээ гараад байгаа юм нь энэ Harry Potter гараад дөрөвдүгээр хэсэг нь гараад байгаа юм заяа. Өрөөгөө үзүүлнэ гээд хэлсэн штэ. Тэгээ одоо өрөөгөө үзүүлэх чинь. За, эхэл. Ингэж яваад ингэж яваад шатан дээр явж, харин энэ гадаа ингэж гардаг ам бараг л солиулдаг л өрөө гэсэн үг. Харин энэ миний өрөө. Энэ хараа яваад энд чи би ганцаараа тэнд тэр орон дээр би унтдیں۔ Тэр орон дээр, энэ орон дээр манай дүү унтдیں۔ Ийм үнэлгээ. Тэгээ бас тоглоом тоглож гол кино үзсэн. Тэгээд одоо юу гэвэл чи ээж усанд орж байгаа. Тэр хаалганы цаана. Тэгээд би одоо доошоо буугаад энэ тэр доотлын өрөөг үзүүлье. Аймар том өрөө шүү дээ. Тэр аймар том шил нар. Энэ араа ийм том, за, бараг л ийм том өндөртэй гэсэн үг ээ. Шинэ жилийн баярт нөгөө үзүүлэх гээд хайлаа гэдэг тоглоом тоглож үзүүлнэ. Утсан дээрээс шиг компьютерэн дээр тоглоом тоглож мэдэхгүй болохоор утсан дээр нэг тоглоом тоглоод үзүүлье. За яв. Харин зул сараа хичээл болсон бол хийж чадахгүй юм шиг байлаа. Гэхдээ зул сараа амрах юм бол би бичлэг хийж чадна гэсэн үг. За, тэгээд би. Ингээд бичлэгээ өндөрлөе. Баяртай. За, дараа Spider гэдгээ мартчихаж тэгээд энэ таалагдсан бол лайк дараарай. За юу. Тэгээд ингээд бичлэгээ жинхнээсээ дуусгалаа. Өнөөдөр Ногоон газар мод ээж дахиад бүтгөөжлээ. Ангаа дуграад бас камеранд хэд удаа орчлоо. Бас би гэрлээ сольж үзүүлэх. Нэм. Дахиад би бичлэгэн дээрээ тэгээ бүлтгөөцсөн ярьлаа.